За, самбартаа төгсөн гоё дамжуулалт. Дөрөвт бөмбөгийг хүлээгээд авчихл юм бол найдвартай байна. Өргөд өгсөн. Ээ, эн чинь баг. Минутаа шидэлтэй хазар. Роси атгаж өгсөн бөмбөг Джонсон хөдөө ажиллагаа гоё явуулсан. Савлек нэгээр өгсөн Аарон Джонс гэртээ. Белрос. Өргөд явуулсан. Нэгээр өгсөн дамжуултыг Аарон Дааш дагрын урагшаа өгсөн дамжуулалт сугар учрын төгсгөл дээр Аарон Джонсон ям. Ямччуудаа. Тэглээ. Аарон Джонс холын зай шидэлтийг үүсгэж байгаа. Яарвсан шаардлагатай болсон Аарон Джонс. За, одоогийн эсрэг эргээд дундын зай шидэлт уулсан. Шидэлтэд алдсан урагшаа хурдан довтлогыг эхлүүлж байгаа юм байна. Дамжуулж эзэн дээр лээ довтлогоо. Зол жаргал сайн шиддэг тамирчин да. Гэтэ шидэлтэд алдсан. Савцэд бөмбөгийг тасалсан Аарон Джонс урагшаа довтлогоонд орж ирээ цагирган дээрээс төгсгсөн. За, татсан бөмбөг Шаран Джонс дээр өрөөд ирсэн. Анх хоёр доор Джонс хоёр. Хурамгалт ирэнгүүт хурдан дамжуултыг өгсөн. Пог загран дээр төгсөж байна. Одоо энэ удаа өсгөөр дээр бөмбөг ирсэн. Гандагдах гоё дамжуулт ирсэн. Аарон Баянбаатар хуцаа суусан. Джонс дахин авсан. Джонс дээр хөдөлмж. Тавцад бөмбөгийг тасалсан Аарон Джонс урагшаа довтлогоонд орж ирээ цагирган дээрээс төгсгсөн. Бол шиднэ. За, доор гоё өгсөн дөө. Довтлогоо оновчгүй нэмээд. За, Аслана дахин авсангүй. Шатаа буцаагаад өгсөн. Рос довтлогоо оновчтой нэмээд. Одоо 9 зүгэн үйлдэлээсээ болж л бага хөөцсөн дөө. Анх хоёр цав итүүгээр өсүүд багаас энэ удаа затлаа төгсөн анх хоёр. Анх хоёр зөрж ороо төгссөн төгсгөл нь оновчгүй. Джонс за Голоор ороод ирсэн. Мөнгөс доор өгсөө. Джонс дээр аал амжилттай болсон. Ахаад өөрөө аваад тэр нэмэлт авсан. Дамжуулт өгсөн. Тавгсанд буцаага Джонс үлдээсэн. Зүүн гарын төгсгөл дамжуулт. Шийдсэн байгаа. Миллерийг дохиж өнгөрөөгөө шийдсэн. Энэ удаа шидэлтэн сэгсрээ гарсан Аарон Джонс довтлогын самрыг ав. Анх хоёроор бөмбөг дамжсан. Доор Аарон Джонс довтлогын амжилттай. Нүрэн шугам дагуулад Аарон Джонс төгсөн. Аарон Джонсын довтлогоо цагир. Өсгөөр шатаад өгсөн довтлогоо оновч өөр хоёр тогломжийг үүсгэсэн нэмээд. 2-1 авлаа. За, хоёр багийн тоглолт юу тийм. Аарон Джонс. За, дамжуулсан ч гэсэн довтлогох боломж олцсонгүй өөр аваад довтлоо. Сайхтар тав даргаж шүү. Нэгээр хайж өгсөн үү довтлогоо байсан уу? За, ойсон бөмбөгээр нь үтэж. Жиж яхад нь энэ удаа энэ бэл хаалт хийсэн. Анх хоёр дээш явсан довтлогоо оновчгүй. За, Джонс. За, өөрөө явуулсан. Плекийн шидэлт. Дахиад амжилтгүй болсон. Джонс ахаа самбарт авлаа. Росси өөдөө шахаад явсан төгсгөл амжилтгүй. Хоёр тогломжоор за 12 рүү үргэлжлсэн хэвээрээ байгаад байгаа. Джонс доор эргээд Тоглолт Аарон Джонс бөмбөгийг авсан. Аз өөрийн эсрэг контакт. Дүлгөөний бөмбөгийг суйлцсан. Өсөх хоёрын довтлогоо амжилттай. Баруун дайраад явсан. За, атгуулсан шүү. Эвгүй байдлаас довтлогоо. 51 31 инхүү 20 оноо зөрүү үүслээ дээ. Энэ тоглолтод үүсэж байгаа хамгийн их онооны тэргүүл Ягода үүсэд байна. Джонс будагтай. Мөнх шиг өөрөө явсан гэхдээ Вильям саалтыг хийчлээ. За, ахаад эргээд явсан алдсан довтлогыг нараа. Аваад явсан бөмбөг таслагдах төгсөн. Яголт Джонс тулсан. Аарон Джонс Болох ёстой. Өсгөөр 3 онооны шидэлтэн оновчгүй хоёр тогломжийг үүсгэж чадсан. Довтлогоо оновчгүй дахиад үүсгэсэн. Аарон Джонс 2-1 авлаа. За, Бат Эрдэнэс л аваад Джонс дараад өгсөн. Джонс шүү дээш явсан. Болно одлаа. Доор Джонс татгуулсан. Джонс хоёр хамгаалагчийн өдөөс Джонс үл дээр ажиллаа дээш явсан.